Хүү лувсан балдандаа мөнгөн хонхны баяраа хийж яваад нь алуун баярыг хүргье гэсэн хүндэтгэл ааваас нь гэсэн эрхэмлэлийг зариулан уламжлахаар 2 дахь өдрөө залгаж байгаа. Саурын утас нь олгохдохгүй наа дахин нэг цаг өгсөн байна уу? За сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Лувсан балдан байна уу? Байна сайн уу? За лувсан балдандаа юуны өмнө их хөрсийн баярын галз өгтөй халуун баярын мэндийг юуны өмнө хүргэе. Байна. Лувсан балдандаа их хөрсийн баярын мэнд хүргэе. Байна уу? За их хөрсийн баярын мэнд хүргэе. За мөнгөн хонхны баяраа хийж мөрөөдөл хүслэн жигүүрлэхээр мөнгөн хонхны баяраа хийсэн эрхэм сайхан дүүдэд мөнгөн хонхны баярын мэнд хүргэе. За гинтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс холбогдож байгаамаа лувсан балдаа мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хинээс хэн мэндчилгээ илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? За амьдралыг минь гээгүүлэн ирсэн хөөмн алсын од билээ чи хүний дэд болж ирсэн хөөмн хүслийн сайхныг гүйцээж яваарай хүн зон олонтой өвдөө байж хүний хорвог жаргаж туулаарай миний хүүдээ мөнгөн хонхны баяраа хийж байгаад нь халуун баярыг хүргэж мөн хүүтэй минь хамтдаа төгсөж байгаа ангийнханд нь бас хонхны баярын мэндийг хүргэе хүүдээ сурлаг урлаг спортын өндөр амжилтыг хүсье цаашдаа хичээгээрэй миний хүүдээ хайртай шүү хүүгээр дандаа багаргаж явдаг шүү хүүгийн хүндэтгсэн ааваас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдсан үлдэж байна. Тэгэхээр аавдаа зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчөд сонсъё. Аавдаа маш их хайртай шүү. За тэгэлгүй яах вэ? Тэгээд хүүдээ зориулаад нэгэн сайхан дууг захиалсан байна. Аав нь уцаас алгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За Өгтөн ирэх өдөр бүхэн нь азтай одоо тай байж өчрөн залгах нөхөр бүхэн нь өнөнж байг сансан бодсон бүхэнд биелэж байг сарвууд хорвоод аз хэмрээр тэтгэдэж яваарай миний хөө сайхан хүүгийн минь сансан хүссэн болгон санаачлан үргэлж өөдөө мандан биелэж байх болтугай амьдралын заман цагаан заяан дөрөн өлзий өрөөлтэй байх болтугай аав нь хүүгээрээ дандаа багаргаж явдаг шүү миний хүүгийн юу сансан 9 цагаан хүсэл өн мөнхөд биелэж байх болтугай аяныхан дөрөг аав нь сүргэн мэлай амжилт хүсье хүүдээ хонхоны баярын мэндийг хүргэе баяр хүргэж улам мөргөлсөн амжилт хүсье аав. Хараад ханам би өөрмэн хайрламар цэцэгхэн минь хан хорвог хамт туухад хамгийн эрхэм нэгэн байгаарай сайхан өрмэн амьдралд ирсэн жаргал юм шүү дээ сайхан өрмөн чи алдах ихгүй тушаач юм уу та өнөрлөд ханам би өрмөн үрд миний гоёлхон минь Наурлах миний үргэлжлэх юм шүү дээ сайхан өрмэн амьдралд ирсэн жаргал юм шүү дээ сайхан өрмэн чи алдах ихгүй тушаал юм уу да тэврээд баймаар өрмэн Халын цэцгэс шиг дэлгэрч яваарай Хуулахын хорвоодо тэнхлүүн яваарай Аав нь хүүгийнхээ гаран дээр нүнсээ хожимын нэг өдөр нудраг биш ухаанаа зөрүүлээрэ миний хөө аав нь хүүгийнхээ хөлийг нүнсээ эр хүн болоод мөрөөдлөө дагаад мянган бэр аялаарай миний хөө аав нь хүүгийнхээ духан дээр нүнсээ хайртай бүсгүй нэг хүртэл хүрч чадахгүй тийм өндөр болдог юм байна хөө аав нь хүүгийнхээ жихэн дээр нүнсээ эр хүн биз дээж хийгээд хатуу үг сонсох болохоор миний хөө аав нь хүүгийнхээ нүдэн дээр нүнсээ орчлон ертөнцийн хатуу бүхнийг хардаг юм эр хүн аав нь хүүгийн зөндөн өргөнөө эр хүн болоод дахиж газраас
өргүүлдэггүй юм гинлээ. Аав нь хүүгийн зөндөн эрхэлүүлнэ. Энэ орчлонд эрхэм байх хэцүү шүү миний хөө. Аав нь хүүгийн зөндөн тэрнэ. Аав нь чамдан амжилт бүтээлийн оргил бүхнийг хүсье. Хайртай шүү. Хангар багархал минь чи миний амьдралын үргэлжлэл амжилт хүсье. Аав нь хүүтэй. Чавин цэцэгхэн минь эрх хорвог хамт туулахад эрхэм нэгэн байгаарай сайхан үрмэн амьдрал ирсэн жаргал юм шүү дээ сайхан үрмэн чи алдах ихгүй тушаач юм уу та Тэврэл баймар үрмэн талын цэцгэс шиг дэвгэрч яваарай Худах нэхэн хорвоо тэнхдүүн яваарай Худах нэхэн хорвоо тэнхдүүн яваарай Сайн ертөнцийн дэлгэр дэвшмөхний хүсье сурлаг урлаг спортын өндөр их амжилтыг хүсээ эрхэм сайхан хүүдээ сэтгэлийн цоцол мэласан аавд нь ажил үйлсийн өрнүүн дэлгэр их амжилтыг амьдрал ахуй гэр бүлд нь хайртай бүхэнд нь анзаг өршлөнгийн хамгийн дэгш тансаг жаргал бүхнийг өрөн хүсье.